Сайн уу манайхан өнөөдөр бүгдээрээ 1999 онд гарч исэн Оросын Варшавын мэрэгэн бууч гэх алдартай киноны товчлыг сонсцгоно. Намайг бага байхлаа Монголын телевизийн сувгуудаар бол их гардаг байсан. Тэгээ тухайн үед үзчихээ яа эвслэвгүй кино андаа гэсэн бодлоо шууд төрж исэн. Үзег хүмүүст нь гэвэл киноны маань ерхий үйл явдал нь гэвэл нэг 3 хөгийн амтан нэг залуухан охиныг ээжлэн хүчинсний дараа тэр охины өвөө тэр адгийн амттаас хэрхэн өшөө авч удах гарнаа. Магадгүй та тийм маань баг дийлэгний кино угаасаа үзчихсэн байх л та. Тэгээ энэ кино бол угаасаа Оросдоо их амжилттай явсан ба гол дүрийн өвөө маань Оросын шилдэг жүжигчний шагналыг хүртэл авсан юм байлээ. Тэгээд манайхаа та дэс маань subscribe дараагүй хүмүүс үзэж байгаа бол subscribe-а дараад өгөөрэй. Үзэж байгаа хүмүүсийн маань 94% нь subscribe-а ерөөсөө огт дарахгүй үзээд байна. Уул нь дараад өгчвөл намайг дэмжсэн маш том дэмжлэг болох юм байгаа шүү. За ингээд дараагийнууд нь subscribe-а дарчих. Тэгээд киногоо эхэлцгээе. Киноны маань гол дүр бол 20 настай Катягийн хөхөн маань тэр хавьда хөөрхнөрөө их алдартай ч ер нь их зөөлхөн даруухан охин ажээ. Катя охины ээж нь багт нь өвөө дээр нь хаяад ивсэн болохоор өвөө дээр өссөн өвөөгийн сайн охин. Катягийн өвөө Иван дэлхийн 2 дугаар дайнд зөвлөлт холбоот улсын армид байлдж байсан Ахмад дайчаан. Одоо тэтгэвртэй гарсан ч гэсэн байрныхаа гадаа үеийнхээ өгчүүдийг шатраар будаа болгодог нэгэн. Харин энэ хэд бол киноны маань дайсны талын дүрүүд. Энэ гол нь байгаа цээж нүцгэн нөхөр болохоор зах дээр 8 эдэг нэлээд биелгэж өнөхөр. Энийг одооноос 8 ч ингээд явчих. Харин тэр цагаан цамцтай хар шил зүүсэн нөхөр нь наана том амч цагаатлахаар юмнаас айсан аимхаа нөхөр. Нэрнийх нь оронд хулчгар гэдэг дуудаа явчих. Харин тэр шилтэй пи барьсан хаа очиж хамгийн даруух нь харагдаж байгаа ч гэсэн бас л баян айлын эрх хүүхд өгөөд аав ээж нь юм болгонд урдуур норж гүйсээр байгаад эрхээрээ хатсан тэнэг. Эрхчаал гэд нэрлэжээ л да. Энэ гурав лав гариг болгон нэгнийхээ гэрт цуглан ууж идэж биеийн үнэлэгч бүсгүүчүүдийг дуудан зугаагаа гаргадаг. Бүр лав гариг болгон шүү. Тэгэхээр ямар их зугаа сэнгэл толгоогоо мэдүүлсэн нөхдүүд вэ гэдг нь ойлгомжтой байгаа үстэй тий. За тэгээд өнөөдөр бол мэдээж нөгөө лав гаригнаа. Даанч энэ гурав дээр ирнэ гэжсэн охтууд нь ирэхээ үлжилтэй. Тэгээд хүүхэнгүй чадахгүй болохоор цонхоор ийш тийш өлөвдөлөв хийгээд хараа зогсож байгаа нь энэ. Яг энэ үед Катя тортой юм барьсан гэрлүүг алхаж таарнаа. Тэгсэн нөгөө 8 чинь наад чинь сайхан амт яваад байгаа юм биш үү гэж нөгөө хоёроо шортоход эргчаал Катяг танд юм байна л да. 10 жил нэг ангид сурдаг байсан юм байна. Энийг нь сонсон нөгөө хоёрч төвөл зүгээр дуудчихаа гэсээр байгаад волканоосоо Катя гэж орлоход охин ч юм ботсонгүй. Яасан бэ гээл эргээд харж байна. Наана байжи гэд хулчгар эргчаал хоёр бууж очоод бурж өгч гинөө. Чи харж байгаа үстэй. Өнөөдөр манай тэр найзын төрсөн өдөр байгаамаа. Тэгсэн дааж хүмүүс ирдгүү. Чи манай найзыг одоод ороод ядж ганц тавг торт амсаж гараачдгүү гэж гуйхад Катя гүй гэрт өвөө хүлээж байгаа орохгүй болохгүй гэсэн ч бүр өвдөг дээрээ сөхөрж гуйж муугаад шавдуулаад харна Катя. За 5 минут л ороод гарна шүү гэд аргагүй өрхөн зөвшөөрнө. Ингээд Катяг аваад ороод иртэл ширээн дээр нь овоо хөдөн арх вискиний шил энтер тавьцсан. Энэ хэд ч нэлээд уужтэй гэж бодоод өөрт нь ерөнхийдөө тухгүй байсан ч гэсэн хүний төрсөн өдөр болохоор муухай ажиллаад явах вэ гэж бодоод гүрийнэ. Тэгсэн нөгөө 8 чинь нэг том хундгаар шампансаг аягалж өгч гинөө. Манай Катя ч үгж явах уу? Гүй би ууж чаддгүймаа гэтэл зүгээр барьчих гэж шахнаа. Тэгснэ Катя чи их сайхан дуулдаг үстэй. Манай найзад зориулаад ганц дуу дуулаад өгөөч дээ. Гэхдээ Катя найзад нь зориулан төрсөн өдрийн дуу дуулж өгч явах үеэр нөгөө хулчгар чинь хундагтай шампансканд нэгэн холж шүү. Катя ч өөрхий цаалгын болохоор энийг нь ч анзаарсангүй. Чи уучхал та. Гэхэд Катя би ууж чаддгүймаа гэхэд чи эзний голоод байна уу? Эдийн голоод байна уу? Энтэр гэж новширсаар угаад баг хүчээр шахуу уулгана. Ингээд албан шахалтаар энэ хундаг юмаа уучаад за одоо харихгүй болохгүй нэ гэд гарах гэтэл нөгөө хундганд нь хольсон юмнаас болсон уу яасан эсвэл уудгүй хөвгт гэнт уугаад ингэсэн үү толгоо нэргээд нэглэх их л эвгүй болоод явчлаа шүү. Ингээд энэ хэд Катяг өөрөөлөө оруулах ба тэндээс нь гарах гэхэд биех нь энтэн түрээд ер нь л яах гээд байгаа нь тодорхой болж эхэлнэ. Катя гарах гэж оролдох ч 3 залуугийн эсрэг үзлийг яаж давж чадах вүлээ? За ингээд нөгөө 8 чинь нөхөр чинь цагаандаа гарч Катяг хүчээр түлхэж унгаахад нөгөө хоёр нь гар хөлийг нь дарж өгнө. Катя 1000 орлоо үйлж байсан ч тэр 8 чинь зогссонгүй. Ингээд тэр гурав ээлжээрээ хідэн цагийн турш хөөрхий охины хүчиндэн тамлан зовоосны эцэс хансан бололтой. Охин уйлах гэсэн ч уйлахч нэхэд байсангүй шоконд орсон байдалтайгаар гараад явах гэтэл нөгөө хулчгар чинь араа бодсон уу яасан. Катяд хідэн цаас өгснөө. Мань хэдийгэ цагдаад хэлчихвэ гэж гуцж байна. Катя ч юуж дуурсангүй. Тэр чигтэл гараад явна. Катя ихэр татан уйлан алхасаар нөгөө өгсөн мөнгийн зам дээр хаяад цааш явхад волканоор энэ бүхнийг харж исэн хулчгар "Хүүш, миний мөнгийг хайчлаа" гэд учир зүггүй гарч гүйж мөнгөө түүж авч шүү.
Катятай нэг өнгөсөн нөгөө эрх жаалчин янз бүрийн асуудал үүсгэвдэ гэд одоо л ухаарж байгаа юм шиг юм ярихад нөгөө хоёр нь бол бүр ямар ч гэмсэн шинжгүй ямар ч асуудалд орохгүй гэдэгтээ бүрэн итгэлтэй байлаа. Бүр Катя охиныг дормжлон тохуурсан юмнууд ярьж байна. Катя дөнгөж гэрлүүг орвоогүй юу? Ихэр татан ойлгоход хөөрхий өвөн сандраад гайхан асуухад Катя шүүж дуурахгүй улсаар л гэхдээ гуйныхан дотор байгаа шарх сорвоос харахад зээ охин нь хүчнтүүлсэн байна гэдгийг шууд мэдсэн өвөө хин ингэсэн гэхэд охин урт талын байрны нөгөө 8 залуу найзуудтайгаа ингэсэн ингээд уйлж гарнаа. Өвөө ч охиноо аргадан шүршүрт оруулчаад тэр дөрөө тэднийх рүү очиж дуракуудыг ална гэд явж итэл өвөөгийн байранд амьдардаг цагдаа залуу таарнаа. Иван ах яасан ширүү явж яах юм? Гэхэд өвөө мань залууд болсон явдлын талаар хэлнэ. Мань залууд цагдаа юм болохоор өвөө та эхлээд цагдаа дуудаа. Тэгээд хууль шүүхээр наадуулаа явуулсан дээр гэж зөвлөөд өвөөг тавьшруулнаа. Өвөөж цагдаа тэр дорн гомдол гаргаж дуудлага өгтөлөө. Тэдний дүүргийн цагдаа нар овоо хөдөлөөрээд мань нөхдүүдийг гиндүүлж байгаад гэрлүүн явж ороод бүгдийг баривчлаа. Тэгсэн зэвүүн багийн нууд хэрэгэ үлээхгүй. Тэгэхээр нь тэр эдийг тус тусад нь өөр өрөөнд оруулж агаад байцааж эхэлнэ. Тэгээд тэд нар дундаа арай туршлагатай цагдаа нь мөрдөн байцаалт ивэр ашигладаг арга залуудаа ашиглаад та нар нөгөө эмэгтэйчүүдийг мөчөж алдаг бүлэг нөхдүүд мөн байх шивдэ. Та нарыг хүн амны эргээр шууд баривчлана. Энтэр гэж тулгахад хүн амны эргт орохоос айсан нөхдүүд өөрсдийн амаар хэрэгэ үлээжнэ. Тэгсэн өнөөх 8 чинь гимшиг нь батгаа бүр цагдаа нартай тохиролцъё. Хэдийг авмаар байгаа гэж төвчгнөө цагдаа нарын зэвүүг бүр хүргээд ажиллахгүй яах вэ? Тэгтэл яг энэ үеэр цагдаагийн өндөр албан тушаалтан комиссар орж ирээд энэ залуусыг энд байцаагаад яах вэ? Би өөрөө өрөөлөг авч яваад учрыг нь олчих. Энтергээд албан тушаалаа ашиглах гэж оролдох ч нөгөө ахлах цагдаа маань энэ залуус айл хэдий хэрэг өвлөөсөн гэдгийг хэлэх ба цааталын өрөөнөөс хэргийн баримт толох цустай давуу энтер нь хүртэл гараад ирнэ. Гэсэн ч нөгөө цагдаагийн комиссар чинь наа залуусыг чинь би аваад явъя гэж гүрийсээр л та тэгвэл наадхаа албан бичгээр бичээд надад тушаал болгоод өгвөл явуулъя гэд эр хүн шиг дуурч шүү. Иван өвөгийн байрны дүү болох цагдаа комиссарт эднэр 3 дахь өдөр болгон эмэгтэйчүүдийг энд авчирч хүчин хэд хэдэн удаа хийж исэн байж болзошгүй гэх мэт мэдээллүүдийг өгнө. Энэ комиссар ч нөгөө Катятай нэг ангид байсан эрх жаалын аав юм байна л да. Ингээл хүүгээ хэрэгс мулталчих гал байгаа нь. Иван өвөө шүн дунд сэрхэд Катя байсангүй. Тэгтэл ванны өрөөндөө өөрийгөө түгжсэн байхаар нь янз бүрийн муу юм болчихгүйгээд охиноо дуудахад Катя толинд ч өөрийгөө арч чадахгүй байна гэж уйлсаар л Иван өвөө зээ охиныхоо төлөө юу ч хийж чадахгүй байгаа нь их л хэцүү байлаа. Өвөө нь дээдэлийн сувлэг охиныг дуудах юм. Миний охин бие үзүүлчих. Гэтэл Катя яах юм бэ? Тэгвэл хүмүүс мэдчихэж штэ. Гэхэд охин минь энэ талаар энэ хавийнхаа бүгд мэдсэн штэ гэж хэлнэ. Цагдаа сэргийлэх энтергээд боо юм болох үеэр энэ хавийнхан хүчингийн талаар бүгд олоод мэдчихжээ. Катя ч өөрийнхөө талаар байрных нь бүгд мэдсэнд гомдож одоо намайг байнга л хүчинтүүлсэн охин гэж ярих юм байна л да гэд их л гунаглнаа. Тэгтэл Иван өвөө нөгөө Катя хүчинсэн нөхдүүд ямар ч ялцсан аваагүй сул чөлөөтэй явж байгаа талаар сонсдог. Бодол нөгөө эрх жаалын цагдаагийн комиссар аав нь дээгүр доогуур ярьж байгаа сулцсан бах л да. Ингээд өвөө зээ охин хоёр цагдаагийн газар дээр очиж мэдүүлэг өгнө. Тэгсэн Катягаас мэдүүлэг авч байгаа цагдаа нь болсон явдлыг сонсоод Катя туслах биш бүр инээ чанаагаа догдох уу гэдэг хэлнэ. Тэгснээ өөр чи өөрөө дуртайдаа бараг тэнд очиж тэр залуучуудаа унтсан биш үү? Чи мөнгө төгрөг авсан л гэсэн штэ. Энтергээд бүр мэдүүлэг авах биш Катяг буруутгаад эхэлнэ. Угаасаа мэдүүлэг өгөөд ч нэмэргүй байна гэж бодсон Катя ч гэртээ хараад өвөөдөө энэ хэргийг зүгээр хайцгаая гэж хэлнэ. Иван өвөө юу гэж хайх вэ? Гараад явж итэл нөгөө гурав чинь гигант дүрээрээ машин дээрээ байцгааж байна. Өвөө тэр эдийг хараад зогсож итэл өвгөн минь юу гараад байгаа? Энтергээд их дээрэнгүү загинж байна. Өвөөч та эдийн царайг цээжилсэн юм аа гэж хэлээд яваад өгнө. Энэ хэд хиний зээ өхнөр орцсноо мэдгчгүй сууж байна. Өвөөч нөгөө цагдаа залуугийн инснээр дахиад хуулиар шийдвэрлэх гэж хотын прокурор дээр яваад орно. Болсон явдлыг хэлээд шударгаар шийдэж өгөхийг хүсгээд прокурор та тэрний оронд охиноо сайн өсгөхөө л бод. Энэ тэнд янхандад яваад байдаг охины хэргийг шийддэг хүмүүс бид нар биш гэж авч шүү. Өвөөгийн уур бухимдал дээцэгтэй өрнэ. Та нар шиг төрийн хувцс өмс мануухаануудад хандах хэрэггүй л байж. Чамайг хараад идэсээ билээ гэж хараачаад хаалгын саваад гарнаа. Өвөө тэндээс гараад алхаж байхдаа ер нь л хуулиар яваад шийдгүүгээс хойш өөрөө л хариуг нь хүртэх хэрэгтэй байна гэж шийдээд цуслангийн газраа зархаар болно. Ингээд цуслангийн газраа $5,000 зарчгаад гэртээ иртэл Катя хэлж байна. Цагдаагийн комиссар ах ирээд энэ дугтуудаа мөнгийг өгчөөд явсан. Бас болж өгвөл хүүг нь уучлахыг бодорой гэсэн гэж авнаа. Өвөө ч ууранд хурч комиссарын гэрлүү явж чод өгсөн мөнгийг нүүрлэн шидчихэд яваад өгнө. Өвөө гэрлүүг ортол өвөөгийн байрны найзагч нилээд оног хотоос зайтай хөдөө явах гад шувуугаа холлуулна гэд төлхүүр орхиод явжээ.
Ива өвөө найзынхаа гэлөө яваад ортол тэдний цонх нөгөө хэрэг хийсэн нөхдүүдийн цонх руу яг айтайхан харсан байралтай байна. Ива өвөө зах гараад тэндээс буу авах гэж оролдох ч нөгөө бялтан буунуудаас өөр юм алгаа. Би дурантай буу хайж гинэ гэхэд намайчин залуу шок. Удалгүй өвөө дээр нэг залуу ирснэ. Өвөө, та дурантай буу хайж байгаа юм уу? Тийм бол биднийг дагаад яв. Эндээс нэлээд зайтай газар байгаа. Тэнд ч үзүүлье. Гэж хэлээд өвөөг захаас нэлээд зайтай газар нүд мүдийн боогоод аваачнаа. Тэгээд тэнд ёстой л өвөөгийн үсэд байсан дурантай хэд хэдэн бууг үзүүлэхэд өвөө дуу намсагчтайг нь $5,000-оор худалдаж авдаг. Авсан буугаа шалгаж үзэхээр буудахад өвөө ямар мэрэгэн бууддгийг харсан зевсгийн аймаачид шагшраастай. Ингээд гэртээ орж иртэл Катигийн ээж ирсэн байна. Тэгтээ Туркт явж байгаа танилцсан шинэ найз залууга дагуулад иржээ. Энэ Катигийн ээж охиныхоо хажууд ерөн л байдгүй энэ тэнд залуучуудтай уулзаж уулзраад яваад байдаг хүн юм байна л да. Эхлээл охиндоо бэлэг сэлтэн дээр өгөөл одоо л ухаарчтэй болоо штэ гэж бодж итэл удалгүй. Та надад хэдэн төгрөг зээлүүлээч. Найзлуутайгаа Турк явж 8 их гэсэн юм аа энэ төр гэд эхлэнэ. Юу мөнгө? Надад мөнгө байхгүй гэхэд тэр туслангийн газраа зарсан гэж сонссон штэ. Овоо мөнгөтэй байгаа үстэй. Надад өгөхгүй бол тэр комиссар руу орж мөнгө авна шүү. Гэхэд өвөөг нь тэсгэл алдарж дахид чи энд битгий ирээрэ гэж хэлээд найз залуутай хамт хөөгөөд явуулнаа. Маргааш өглөө нөгөө байрныхаа найз хөгшчүүдийг шатар тоглож явах үеэр нь очиод хэсэг хар зогсдол өнөөх нөхдүүч явж шүү. Тэгэхээр нөгөө эзгүй байгаа найзынх руугаа явж ороод дурантай буугаараа сайн гихч найжж байгаад нөгөө хулчгар залуугийн яг урд нь байх виног будж өрхнөө. Хулчгарын урд байгаа виног нэвтлээд бэлэг эрхтнийг нь зад буджээ. Ингээд буугаа тэнд байгаа шкафанд нуучаад нөгөө шатар тоглож байгаа хэд дээрээ юу ч болоогүй юм шиг хурж ирээ зогсноо. Энэ үеэр түргэнийхэн ирсэн хулчгар залууг зөөж шүү. Иргэжаалын комиссар аав нь ч бас ирсэн. Та хэд хар тамхи татсан уу? Ян зүрийн зэвсэг энтрээр тоглосон уу? Гэж шалгааж угаад хин нэгэн тэднэр лөө буудсан байна гэдгийг олж мэднэ. Тэгснээ тэр хэдээс өшөө авах хүсэлтэй ганц л хүн байгаа болохоор та хэд анхааралтай байцгаагаарай гэж анхааруулна. Энэ үед Ива өвөөгийн байрны дүү таарад өвөө та ойрд юу гээд яваад байна? Гайгүй юу? Эдэргээд Ива өвөөг энэ хэрэг толботой байж магадгүй гэд ер нь сэжиглээд байна. Ингээд хэд өдрийн дараа нөгөө 8 нөхөр чинь машиндаа сууж байгааг харсан өвөө гялс нөгөө найзынхаа гэрлөө ороод дурангаараа харж байгаад машиных нь банк руу буудахад машин гал амн дэлбэрнэ. Нөгөө 8 чинь арайж дэлбрээд өгцөнгөө. Тэгтээ бүгсэн бие нь тэр чигтээ гал авалцахад тэр авд нь хүмүүс байсан тулдаа туслаж галыг унтрааж өгнө. Гал камад энэ төр ирсэн боо юм болж илоо. Ингээд Катя хүчнэсэн 3 нөхрөөс 2 нь ойрхон хүмдэр бэрцсэнд Катя ч өөрөө гайхан өвөөдөө юу болоод байгаа юм бол доо гэж гайхангуй хэлэгч өвөө заавал гурваланд нь хариуг нь хүртэнэ гэж шийдсэн байлаа. Комиссар аав нь хүүдээ хандаад чи гэр орноос хамаагүй гаралтгүй шүү. Бас хаалгуудаа хамаагүй нээж болохгүй. Мэргэн бууж чамайг ханаас ч харж иж магад гэж хэлэхэд хүүн дараагийн байн угаасаа би юм байна гэд буланд буудан дээр шигдсэн амтан сууж байна. Энэ үед өвөөгийн байрны дүү цагдаа залуу өвөөг асуугаад орж ирэх үед өвөө ахгүй. Тэгтээ хаяа найзынхаа гэрлүүр чувууг нь үе хоолж байгаа гэдгийг Катя хэлчихнэ. Цагдаа залуу тэр найзынх нь гэр буудахад их тохиромжтой байралт гэдгийг мэддэг болохоор ер нь л өвөөг тэднийх рүү орж буудаад байна гэж гадарлаад тэр айлын түлхүүрийг сэмэрх аваад гарчна. Тэгсэн нөгөө эрхжаалын комиссар авч цагдаа нараа дагуулсан Ива өвөөгийнх руу ирж байна. Тэгснээ өвөр тэдний гэрийг нэгж бичиг энтер хүртэл авчирсан. Нөгөө бууг нь хайж гарнаа. Хайгаад гэрээс нь ямар ч буу сум энтер болсонгүй. Тэгсэн яг энэ үед гай болж нөгөө түлхүүрээ үлдээгээд явсан өвөөгийн найз ирээд түлхүүрээ авъя л гэж байна. Ингээд цагдаа нар тэр найзынх руу ч гэсэн хамт очиж шалгахаар болно. Ива өвөө энд бууг ануусан болохоор баригдах нэ гэд их л сандралтай байв. Цагдаа нар бараг булан тохоо болгоныг нэгдсэн ч ямар ч буу зэвсэг болсонгүй. Ингээд аргаа барсан комиссар өвөөг заамдаж аваад чамайг тэр хэрэгүүдийг хийснийг мэдж байгаа шүү. Хүүг маань зүгээр орхиодох. Хүүгээс маань ганц ширхгэл унгасан байвал би чамайг ална. Энтэр гэж сүрдүүлэхэд өвөө өөдөөсөнд их тайвнаар айл хэдийн болдгоо болцсон гэж хэлэхэд комиссар сандран хүүгээ шалгахаар гүнэ. Комиссар гэртээ ирээд хаалгаануудын ойрлоход эрхжаал хаалганы цаанаас аавыгаа буудаж ирхэн. Цагдаа нар гэрлүүн яваад ороход сандарсан эрхжаал буу барьсан алуурчин хаалган дээр нь ирсэн байсан. Энтэргээд амандаа бутансаар орон гарын юм сууж шүү. Энэ үед өвөөгийн байрны дүү Иван өвөөг дагуулж яваад амбарнаасаа бууг нь гаргаж ирж харуулах ба эртээд хөршийнхэн түлхүүрийг сэм авахтаа явж ороод өвөөгийн бууг нь авсан байсан юм байна л да. Тэгснээ өвөөд хандан "За би таны энэ бууг харин хураалаа шүү" гэж хэлэх нь өвөөгийн зээ өхнийхөө төлөө хийсэн зүйлс хэдий хууль бус байсан ч гэсэн шангаа өртгстэй хүмүүсийг хашраасан болохоор чимээг өнгөрөхөөр шийджээ. Өвөө гэрлүүг орж ирэхэд зээ Катяна гитар дээр маш гоё дуудуулан сууж байх ба өөртөө тохиолдсон аимшиг түчирхийллээс баг багаар эдгэрч байгаа нь харагданаа.